Гомбын мягмарын төрийн дээд шагнал Монгол улсын гавьяат барилгын цолны хүндтгэлийн медаль эхэлж байна. Уугуул нутаг нь адуутай, айрагтай, найрагтай, аялгау, урлаг соёлын гэгэн тэнгэртэй, уудам тал, говь нутгийн хөлмөрч төмний сэтгэл зүтгэл шингэсэн дуу хуурын өлгий Дундгуй аймгийн Эрдэнэ далай сум. Нэрнэг хүртэл далай мэд Эрдэнийн орон болсон энэ нутагаас Монголдо Эрдэнэ мэт хайрлагдсан олон сайхан хүмүүс төрөн гарч улс их орныхоо хөгжлийн төлөө хоёргүй сэтгэлээр зүтгэж говийн хүний өөжүү талбуу хаанаар ажил амьдралын их далайд өөрийн гэрэлт цамхагаан босгож иржээ. Дундгуй аймгийн Эрдэнэ далай сумын Өнгөт бригадын нутаг жаргалан дуулын бэл элэгэн хэмээх газарт малчин гомбинд хүү мэндэлж Эрдэнийн тоо мэд 9 дүүгийн ууган нь болж аав ээжтэй тусалж хичээл номдоо шандсаар 1973 онд Дундгуй аймгийн төвийн 10 жилийн сургуулийг дүүрэглээ. Олон дүүтэй болоод ч тэрөө ахын намб эрт суусан борхуу Монгол улсын их сургууль хэмээх эрдмийн их оргоонд өөрийн чадах чинээгээр хүртэж эзэмссэн мэрэгжлийнхээ эд шидийг үзгсэн хэмээх хүсэл мөрөөдлөөр дүүрэн явсан билээ. Монгол хүний чихэнд тэрвэр дасал болоогүй байсан архитектор хэмээх сонин содон мэрэгжил эзэмссэн юм а. Тэр мэрэгжилдээ эзэн нь үнэнч нөхөр нь өөрийгөө хөгжүүлэх өрсөлдөгч нь явсаар өнөөдөр хүрсэн. Батлан хамгаалах яамны Цэргийн барилгын институтэд томилогдсон архитектор товчооны дарга ерөнхий архитектор институтын захирал зэрэг хариуцлагатай албан тушаалд дэвшин ажиллажээ. Цэрэг айрам, эрүүл мэнд, боловсрол, соёл спортын тодголтой олон барилга байгууламжийн архитектур төлөвлөлт, зураг төслийг бие даан гардан гүйцэтгэж амжилттай хэрэгжүүлж чадсан. Нэр устайга, тоо ширхэгтэйг цаасан дээр бууж амьдрал дээр сүндрэлсэн олон арван барилгууд улс орны хөгжил урагшилж, ажиллах орчин нөхцөл сайжилж, олон арван байгууллагын тулганы гал тэрл барилгуудад бадамлан өсчээ. Нэг ёсондоо өрх гэрийн зурж, гардан барьж өгсөн ачтай хүн нь мягмар. Зах зээлийн нийгэмд шилжсэн орообсгаа үед ч эзэмссэн мэрэгжлээс нүүр буруулсангүй. Харин ч барилгын зургийн орд компани захирлаар ажиллаж, зураг төслийн байгууллагыг зах зээлийн нөхцөл шаардлагад нийцүүлэн ховийн хэвшилд шилжүүлж, бие даасан үйл ажиллагааг шинэ арга хэлбэрээр зохион байгуулсан юм а. 1989-с 1998 онд Монголын архитекторуудын эвлэлийн ерөнхийлөгчээр ажиллах хугацаанд архитекторуудын байгууллагыг бэхжүүлэх, олон улсын ижил төстэй байгууллагын жишгээр ажилуулах, архитекторуудын мэрэгжлийн ур чадвар хариуцлагыг дээшлүүлэх, гадаад харилцааг хөгжүүлэхэд ихэд анхаарч иржээ. Бүгд найрамдах хятад улс, Оросын холбооны улс, бүгд найрамдах Солонгос улс, Япон, Сингапур, Малайз, Казахстан зэрэг орны архитекторуудын байгууллагатай хамтын ажиллагааны гэрээ хэлцэл байгуулснаар Азийн бүс нутагт Монголын архитекторуудын өөрийн орны архитектур, хот байгуулалтын ололт амжилтыг таниулах, тэдний ололт амжилтаас суралцаж хамтран ажиллах боломж нөхцөлийг бүрдүүлж чадсан юм а. Архитекторуудад мэрэгжлийн зэрэг, хот төлөвлөлт, барилга байгууламжийн зураг төсөл боловсруулах эрх олох ажлыг салбарын асуул хариуцсан төрийн байгууллагатай хамтран анх удаа нэвтрүүлсэн. Барилгын салбарын хууль эрх зүй, норм дүрмүүдийг шинжилэн гаргах, салбарын стандартлыг боловсронгуй болгох үндсэн чиглэлийн боловсруулан батлуулж хэрэгжүүлж байгаа зэрэг хийсэн ажил, хийх ажлын тоочвол хэдэн өдөр байтугай хэдэн сарын ажил орно гэж мэрэгжил нэгт нөхтөн хэлэх юм билээ. Барилга хот байгуулалтын яамны шинжлэх ухааны технологийн зөвлөлийн гишүүн, салбарын мэрэгжлийн зэрэг олох комиссийн гишүүн, төр засгийн үйлчилгээ аж ахуй эрхлэх газрын уран сайхны гишүүн, барилгын зураг төсөл зохиогчдын холбооны ерөнхийлөгч, Монголын архитекторуудын эвлэлийн хүндэт ерөнхийлөгч, барилгын хөгжлийг дэмжих үндэсний нэгдсэн төвийн удирдах зөвлөлийн дарга зэрэг хариуцлагатай ажлуудад томилогдсон ажиллаж байгаа Гомбын мягмар хэмээх нэгэн сайхан эрхэм говь нутаг шиг ихийг агуулж, Эрдэнэ далай шиг Эрдэнэ мэт хөндлөгдөж,
эцэг эхээс аяасан нэрээ өндөртөр гэж явна. Барилга хот байгуулалт зураг төслийн салбарт он удаан жил үр бүтээлтэй ажиллаж, төрийн бодлого боловсруулах, хэрэгжүүлэх, хуулиргдсан орчинг боловсронгуй болгох салбарын стандарт, норм, норматив, техникийн баримт бичгийг олон улсын жижигт хүрэх замаар барилгын салбарт орчин үеийн техник, технологиг нэвтрүүлж, өндөр бүтээл, чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэх нөхцөлийг бүрдүүлэхэд олон жил үр бүтээлтэй ажилласан мэдлэг, чадвар, туршлага бүтээлийн үнэлэн Монгол улсын ерөнхийлөгч зарилгаан гарган Монгол улсын гавьяат барилгачин цолоор шагналаа. Нэг насны халамжит хань оюун дэлгэрийн хайр халамж төшиг тулгуур ийхүү мягмарын химэх өрхийн гэрлэгийг эн болж сайн ханыхаа амжилт алдрын үндэс нь болжээ. Бүр хөөхтөн хүртэл аавынхаа мэрэгжлийг өвлөж, сайн аавын нэрийг сайн сайхнаар дуудуулж, эх орныхоо бүтээн байгуулалтын төлөө итгэл зорилго нэгтэй ажиллаж амьдарч явна. Ийхүү Дундгой аймгийн Эрдэнэ далайн нутгаас төрсөн 5 хөдөлмөрийн баатар, нэг төрийн сойрхолд 13 гавьяат цолтныхоо отгон гавьяатаар тодорсон Гомбын мягмарын төрийн дээд шагнал Монгол улсын гавьяат барилгачин цолны хүнд тэтгэлийн мэлалга ёслол төгөлдөр эхэлж байна.